19 настай Хирако охин 2 дугаар курсын оюутан байхдаа гадаад сургуульд явах эрх авсан ч түүний гэр бүлийнхний хувьд охиныг гадагшаага сургах зардал хүнд асуудал байлаа. Хүсэл мөрөөдлөө бүх гэр бүлдээ дарамт болгохыг хүсээгүй тул Хироке зардлаа санхүүжүүлэхийн тулд чадах бүхнээ хийхээр шийджээ. Ингээд Хамада хотод байрлах их сургуулийнхаа хажууд Зайрмэгний газарт цагийн ажил олжээ. Энэхүү Зайрмэгний дэлгүүр нь хотын худалдааны төвд байрладаг бөгөөд өдөр бүр 21 цаг хүртэл ажилладаг. Дэлгүүрээс дотуур байрлуугаа буцах 2 арга бий. Нэгт хот суурин газрын автобусны будал руу эхлээд алхаж, дараа нь автобуснаа суугаад дотуур байрандаа буцах. Хоёрт ойн цэцэрлэг төрөлөнгийн 2 км урт замаар буцан алхаж явах. Хэрэг тэр автобусаар буцаж явахаар шийдвэл нэмэлт плетний мөнгө төлөх тул тэр хэвчлэн дотуур байрлуугаа 2 дахь замаар буюу алхаж явдаг байлаа. Хэдийгээр энэ зам урт биш ч гэсэн хүмүүсээс маш их аслагдсан. Ойролцоох орсон суугч дэлгүүр байхгүй, гудамжны гэрэл багтай. Орой 21 цагаас хойш явган хүн бараг байхгүй. Насанд хүрсэн эрэгтэйчүүд ч гэсэн энэ үед энэ замыг сонгох нь ховор. Тэр энүүгээр явахдаа айдаг байсан ч түүний ажлын хүн түүнтэй зам нийлэн алхдаг байв. Сайхан цаг хугацаач тийм удаа үргэлжилсэнгүй, хамт ажилладаг хүн нь удалгүй ажилласаа гарч Хироко ганцаараа ханахуй замаар буцах хэрэгтэй болжээ. Тэр энэ замаар алхах болгондоо үргэлж айдас үзтээ зүрхэн хүчтэй цохлон алхдаг байв. Тэр үнийг эрсдэлтэй алхам гэж үзэн удалгүй энэ ажилласаа гарахаар товлож эхэлсэн. 2009 оны 10 дугаар сарын 26-ны 21 цаг үед Хироко ажлаа дуусгаад ажилласаа гарах гэж байв. Тэр маш их урам зоригтой байсан бөгөөд гадагш гарахын өмнө дэлгүүрээс уудтай хогоо авч хаяв. Ингээд хогоо хайсны дараа ердийнхөөрөө өнөх замлуу оржээ. Маргааш нь буюу 10 дугаар сарын 27-нд Хамада хотоос Хирокогийн эцэг эхлүү уцтсан байна. Залгсан хүн нь Хирокотой хамт ажилладаг хүн байсан бөгөөд охиныг ажилдаа ирээгүй тул түүнд юу болсныг мэдхээр залгсан нь тэр аж. Охны эцэг их үнийг сонсоод өнгөрсөн оройноос хойш түүнтэй холбогдож чадаагүй тул айдас давтсан. Охин зуршлын дагуу тэрээр орой бүр унтахынхаа өмнө гэр бүлийнхэнтэйгээ уцаар ярьдаг байсан байна. Гэхдээ өнгөрсөн шөнө охиносоо дуудлага аваагүй. Хирокагийн эцэг их Шиманы мужийн их сургуультай холбогдож 26-ны орой охиноо дотор байрандаа очисон эсэхийг шалгуулсан. Харин харамсалтай нь охин үнэхээр алга болжээ. Сандарсан эцэг эхчүүд тэр даруй цагдаа дуудсан бөгөөд Хамада хотын цагдаагийн газар шуурхай арга хэмжээ авчээ. Тэд Хирокогийн явдаг зам дээр хяналтын камерын бүх зургийг олж авсан ч тэр орой 9 цаг 16 минутанд Зайрамгний дэлгүүрээс гарсан гэдгийг л дүгнэж чадсан. Харин өнөөх жижиг замд ямар ч хяналт байхгүй байсан тул сэжүүрүүд эндээс тасарчээ. Ингээд Хамадагийн цагдаанаар 7 оног гаруй хайсан боловч охиныг хаана байгааг олж чадаагүй. Үүнээс хойш 11 хоног өнгөрч 2019 оны 11 сарын 6 болов. Энэ өдөр Японы Хирошима мужид Фужифара Сосуке гэхэр гэрээсээ холгүй байх Волонг нэртэй ууланд мөөг түүхээр явжээ. Тэрээр ердийн замаараа уулын оройд байрлах ингэрлүү явахтаа 2-3 метрийн зайд унсан навчис тунд цусанд бодогдсон тасарсан эмэгтэйн толгойг олж харав. Фужифара маш их айсан тул яралтай уулнаас гүйн бууж цагдаа дуудсан байна. Цагдаа нар хэргийн газарт очисны дараа эхлээд нарийн ажиглалт хийж нотлох баримтуудыг цуглуулав. Мөрдөн байцагчид эмэгтэй нүрэнд их хэмжээний хөхөрсөн, гişгэгцэн шинж тэмдэг илт байсныг тогтоосон бөгөөд амьд ахуйдаа хүнд зодуулсан гэж дүгнэж болохоор байна. Үүнээс гадна цагдаа нар хүзүүнд нь боомлсон хумсны зураас олсон нь эмэгтэйг боомлж асан байх магадлалтай гэж дүгнжээ. Энэ эмэгтэй богино үстэй байсан бөгөөд энэ газар Хирошима, Шиманы мужийн уулзуурт байрладаг. Цагдаа нар тэр даруйд өмнөх уулын алга болсон хэрэгүүдийг санав. Дараа нь ДНХ-гийн шинжилгээний хариу тэдний санааг баталгаажуулсан бөгөөд энэ бол алга болсон Хироке охин байлаа. Хирошима, Шиманы мужуудын цагдаа нар хамтарсан мөрдөн байцаах багийг байгуулж хүү амны хэргийг шалгахаар шийдэв. Цагдаагийнхан үлдсэн цогцыг эргэн хайх ажиллагааг эхлүүлсэн. Толгойг нь осны 2 дахь өдөр талигачийн зүүн гуйны ясны хэсгийг ойн замын үдний ойролцоо хогийн ургамал дундаас олсон байна. 3 дахь өдөр нь цагдаа нар ойн зүүн хэсгээс гар хөлгүй их бий олсон. Тэгээд уулын амнаас 300 орчим метрийн зайд хүний хумстай малын баас олжээ. Түүний биеийг амиа алдсныхан дараа тасалсан байв. Шүүх хэмнэлгийн задлан шинжилгээний дүгнэлтээр талигачийг нас барсан хугацааг 1-2 7 хоногийн дотор гэж дүгнэв. Талигачийн толгой дээрх таслагдсан улмөрийг харахад алуурчин том хурц утга хөрөө гихмит хутаг ашигласан байх магадлалтай. Эдгээр сэжүүрүүдээр үндслэн цагдаа нар Хирокогийн амь насыг хөндөсөн цагийг 10 дугаар сарын 26-наас
10 дугаар сарын 31-ний хооронд гэж дүгнэв. Цагдаа нар цогцос олдсон янз бүрийн газруудыг сайтар шалгаж үзээд хэргийн анхны газар бол яхааргүй Волонг уул биш гэж тодорхойлов. Хироокаг устгаж хэсэгчлэн хувааж дараа нь Волонг уулын тайжээ. Волонг уул нь охины ажил хийж байсан Хамада хотоос нилээ тоол бүтэн 25 км-ийн зайд оршдог. Мэдэгдэж байгаа мэдээлэлэр бол Хироко хэрэг гарсан шөнө 9 цаг 16 минутанд Хамада хотод байсан тул алуурчин түүнийг барьцаалсан эсвэл бүртийн даалж улмаар цогцыг нь хаяхаар Волонг уул руу явсан байж магадгүй. Охин хүмүүстэй илдэг харилцаатай нэгэн байсан тул түүнд өшөрхөх хүн байхгүй. Үүнийг санамсаргүй гэмт хэрэг гэж таамагласан. Олон нийтээс олон сэжүр ирсэн ч бүгд үгүйсгэгдэв. Түүнчлэн хэрэг гарах үед задлах багажтай төстэй төхөөрөмжийг хэн худалдаж авсныг шалгасан ч үр дүнд хүрээгүй байна. Гэтэл үүний зэрэгцээ үүнтэй холбоотой ер бусын үйл явдал бас гарчээ. Тухайн үед Японы нэгэн телевиз хэрэг гардаг болонд шууд дамжуулалт хийж хэргийн талаар мэдээлж байхад нь ард нь эмэгтэй хүний ойлгох чимээ гарч энэ талаар Япон даяар хүн бүрийн анхааралд өртөв. Сүнс сүдэр эсвэл зохион байгуулалттай гэж хоёр хэсэг хуваагдчих байлаа. Энэ мэдчлэн энэ хэргийн мөрдөн байцаалт явагцаар 7 жил өнгөрчээ. Японы цагдаа нар нийт 3100 цагдааг дайчилж сэжүүр өгсөн хүнд 3 сая иений шагнал амлсан ч ахиц гараагүй. Талигачин ар гэрийнхэн бууж өгөх төхөж байхад 2016 онд хэрэг хариуцсан шин цагдаа нэгэн шин нээлт хийв. Цагдаа нар талигач умайг авсан гих нарийн ширин зүйлийг үл тоомсорлож байсан нь тогтогдсон байна. Энэ нь алуурчныг сексийн гаж нэгэн гэдгийг илтгэн. Тиймээс цагдаа нар бэлгийн гэмт хэргийн үднээс хэргийг шалгаж хоёр мочдох бэлгийн гэмт хэрэгтнүүдийг нэг нэгээр нь шалгаж сэжүүр олжээ. Сексийн гэмт хэргийн хатс тэрэгт 33 настай Йошихару Яно гэдэг гэмт хэрэгтэн бий. Энэ хүн Ямагучи мужийн Шимоносеки хотын орон сууцны тоног төхөөрөмжийн компани ажилтан бөгөөд голчлон нарны зайхур агуур борлуулах үүрэгтэй. Тэр царайлаг ээлдэг орон нутгаа сайн нэр хүндтэй. Оюутан байхдаа ч онц сурлагтан байж. Мөн тэрээр ангидаа жудогийн хар бүстэй цорын ганц тамирчин байсан. Гэхдээ тэр огцсон маштай нэгэн байсан ба өөрт нь таалагдаагүй юм ярил хэнийг ч хамаагүй зодож цогтөг. 2004 онд 3 удаа хутга толгонд танхаарсан гэрэг үлдэж 3 жил 6 сарын хорих ялаар шийтгүүлсэн. Тэр шоронгоос сулагдсныхаа дараа Шиманы мужлуу очиж одоогийн ажилдаа оржээ. Тэр сайн ажил хийснийхээ ачаар тус компани од борлуулагч болсон. Харин охиныг хайж байсан 2009 оны 11 сарын 9-ний өдөр Йошихару Яно ээжтэйг хамт орон нутгийн зам дээр явж байхдаа осолд орон нас барсан байх нь тэр. Хэдийгээр тэр хүн нас барсан ч цагдаа нар Яногийн гэрт ирж камер, флаш диск зэрэг эд хэрэгслийг нь ахаас нь авжээ. Доторх бүгдийг нь устгасан байсан ч цагдаа нар тусгай хэрэгслэр зургуудыг сэргэлсэн байна. Камер болоод флаш дискэнд нийт 57 гэрэл зураг байх бөгөөд Яно гэх энэ хүн Хироокаг хэрхэн хөндөсөн тухай дэлгэрэнгүй зургууд байх нь тэр. Тэр охиныг хулгайлж дараа нь зэрэгэлдээ хотод байх гэртээ аваачин угаалгын өрөөнд бомблон хөнөөж гал тогооны хутга ашиглан түүнийг хуваасан байна. Дараа нь Волонг уулын давчран хайсан аж. Энэ зургнууд түүнийг алуурчин гэдгийг батлахад хангалттай байлаа. Хэдий алуурчин автослоор үсэн ч Шиманы болон Хирашими мужи хамтарсан эрин суулжлах штаб түүнийг хүн амьны хэрэг цогцыг нь задлан хайсан хэрэгээр шалгаж охины зургийг ялдах гол нотлох баримт болгон тогтоож прокурорын газарт шилжүүлэн өгчээ. Гэхдээ тэр үсэн тул эцэст нь шүүхээс албан ёсоор яллахгүй гэсэн шийдвэр гаргасан. Ингиж сэжигтэн Яно эрт нас барсан тул түүний алах болсон шалтгаан гэмт хэрэг үлдэх үйл явц тодорхойгүй болсон. Гисэн хэдий ч Яногийн зам тээврийн ослын талаар цагдаа нар үргэлж сэжиглэж байсныг дуртахан зүйтэй. Ээжтэйгээ явж явах үедээ осол гарахдаа ямар нэгэн машинтай мөргөлдөөгүй, замын хашлага мөргөн унаж мөн удалгүй гал авалцаж дотроос нь гарах гэсэн үйлдэл хийгдээгүй байдаг. Энэ нь 7 жилийн өмнө гарсан телевизийн хачирхалтай бичлэгтэй холбогдсон уламж олон яамд амьдсан яриа болжээ. Түүгээрч барахгүй өдөөс хойш 15 цагийн орчимд осол болсон байна. Тэр үед бороо манан гихмит зүйлгүй үзэгдэх орчин сайн байсан. Осол болсон газарт нотлох баримт цуглуулахад машины тормоз эвдэрсэн дугуй гулгасан ул мөр олдоогүй. Тинхүү цагдаа нар ослыг маш хачирхалтай гэж үзжээ. Яног хэрэг толботойг нотлох үед алуурчны төрсэн ах өөрийн ажлуудыг салоонаа хааж ор мөргүй алгуулсан байдаг. Иинхүү 19 настай охины алуурчин түүний хөнөөснөөсөө хитгэн хонгийн дараа ээжтэйгээ явахдаа хачирхалтайгаар амиа алджээ.
хүлэмж байна. Мэдээж бидний сувгийг дэмжин subscribe дараарай. Тэгээ дараа дараагийн дугаараар эргэж дуулцай.